that government of the people, by the people, for the people. Урд минь Монголын уудам хад, хойно минь Монголын хүчрхэг их мордчлог бай бай. Оросын холбооны улсын зүгээс Украинд хийж буй цэргийн ажиллагаа нэг ёсондоо дайн эхлээд 19 сарын хугацаа өнгөрөөд байна. Мэдээж хэрэг уг дайн нь Оросын холбооны улсын батлан хамгаалах яамны анхны тооцоо төсөөллийг давж, хэтэрхий удаан хугацаанд сунжирч байгаа нь маргаангүй үнэн. Америк нэгдсэн улс тэр бүтэ барууны орнуудын зүгээс Украины талд ихээхэн хэмжээний зэр зэвсэг болон эдийн засгийн тусламжийг дайн эхэлснээс хойш тасралтгүй нийлүүлсээр ирсэн боловч эдгэж буй тусламжаасаа болоод өнөөдөр Европын холбооны орнуудын эдийн засаг сүрлэн ирмэгтэр ирээд байна. Нэг ёсондоо Европын холбооны улс орнуудын эдийн засаг Америк нэгдсэн улсын дайнч бодлоход чирэгдэж цаашид энерчээрэн үргэлжлүүлэх тэнхлэггүй болоход ихээхэн ойртож байна гэсэн үг. Харин дайн хийж буй Оросын холбооны улсын хувьд гэвэл Оросын холбооны улс нэг ёсондоо Америк нэгдсэн улс болон барууны цэрэгтэй нүүр тулгарн тулалтаагүй болохоос биш. Украинд Америк нэгдсэн улс болон барууны зэвсэг техник хөрөнгө мөнгө эргэлтэж буй тул Оросын холбооны улс нь Америк нэгдсэн улс тэргүүтэй барууны улсуудтай бараг нэгэн зэрэг тулалтаж байгаа гэдэгтээ маргалдах хүн ховор биз. Мөн дайн нэгэнт хэтэрхий удаан хугацаанд сунжирч төсөөллөөс өөр дүр зургаар өрнөж ирсэн тул Оросын холбооны улсын хувьд зэвсэг техникийн нөөц ялангуяа их буу галт зэвсгийн сум хангамжийн дутагдалд орох эрсдэл бий болоод байгаа юм. 2023 оны 7-р сараас эхлэн Америк нэгдсэн улсын хэвлэлүүдээр Путин хойд солонгосын удирдагч Ким Жон Унтай зэвсгийн найманы асуудлаар загтал солилцож байна гэх мэдээлэлүүд гарч ирсэн. Тухайлбал Оросын холбооны улсын батлан хамгаалахын сайд Сергей Шойгу 7-р сарын 25-ны өдөр хойд солонгос талбарт айлчлал хийж Ким Жон Унтай уулзсан. Хоёр улсын хооронд их бууны сум нийлүүлэх яриа хэлэлцээрийн талаар ярилцсан бөгөөд Сергей Шойгугийн уулзалтын дараагаар Оросын холбооны улсын албаны бусад хүмүүс тулс улсад очиж, Оросын айрамд зэвсэг нийлүүлэх талаар үргэлжлүүлэн яриа хэлэлцээр хэлсэн байдаг. Энэ мэтээр яриа хэлэлцээрүүд 7-р сар 8-р сарын турш үргэлжилсээр, эцэст нь 9-р сарын 11-ний өдөр хойд солонгосын албаны их сурвалжууд Ким Жон Уныг Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путинтэй уулзах болсон талаар мэдээлсэн байна. Мөн Кремлийн вэбсайтад тус айлчлалын талаар мэдээ гарсан бөгөөд Путиний урилгаар хойд солонгосын удирдагч ирж байгаа талаар бичсэн байна. Үүнээс гарвал 2-3 сарын турш яриа хэлэлцээрийн шатанд явсаар ирсэн хоёр орны хоорондох зэвсгийн найманы асуудал нэг тийш шийдэгдэхээр болж талууд санал нэгдэн тохиролцоонд хүрсэн байж болсошгүй харагдаж байгаа юм. Мөн өнөөдөр буюу 9-р сарын 12-ний өдөр өмнөд солонгосын хэвлэлүүдээр хойд солонгос болон Оросын холбооны улсын хил орчмын бүсээр Ким Жон Уны хоёрт галт хэрэг үзэгдсэн талаар мэдээлэл гарч ирсэн байна. Уг мэдээнээс гарвал Ким Жон Ун ерөнхийдөө Оросын холбооны улсыг зорьсон болж таарч байгаа бөгөөд хэрвээ мэдээлэл баттай бол өнөөдөр Ким Жон Ун хамгийн боломжит байршил болох Оросын холбооны улсын Владивосток хотод очиж таархаар харагдаж байгаа юм. Путин ч мөн адил яг одоогоор Владивосток хотод байгаа бөгөөд учир нь тус хотод идэвгүй дорнын эдийн засгийн форум үргэлжлүүлж байгаа бөгөөд мэдээж Путин тэнд оролцож байгаа нь ойлгомжтой. Мөн Путин Ким Жон Ун хоёрын хувьд хамгийн анх 2019 онд уулзалтж байсан бөгөөд тэд өмнөх удаач мөн Владивосток хотод уулзсан юм. Төрөн Ким Жон Уныг хоёгдсан гал тэргээр зорчсон гэж хэлсэн. Тэгвэл энэ талаар нэмээд хэлэхэд ер нь хойд солонгосын үе үеийн удирдагчид Ким Жон Ун, түүний эцэг Ким Чен Ир, өвөө Ким Ир Сан тэд бүгд онгоцон цуухаас илүүтэйгээр хоёгдсан гал тэргээр зорчихыг илүүдүздэг байсан. Мэдээч цаг хугацааны хувьд удаан боловч аюулгүй байдлын хувьд онгоцноос баталгаатай гэж үздэгтэй холбоотой байж мэднэ. Ким Жон Уны хувьд хойд солонгосын удирдагч болсноос хойш гадны улсад айлчлахдаа ганц ч удаан нисэх онгоцонд суугаагүй бөгөөд ер нь тус улсын удирдагчдаас хамгийн сүүлд 1986 онд эцэг Ким Чен Ир Москва руу айлчлахдаа нисэх онгоцонд суусан талаар баримт байдаг. Эргээд гол сэдвтэ ороход энэ удаагийн тус хоёр улсын удирдагчдын уулзалтаар зэвсгийн найманы асуудал нь ялангуяа галт зэвсэг их бууны сумнуудыг ихэхэн хэмжээгээр хойд солонгосын тал Оросын холбооны улсад нийлүүлэх асуудлаар ярилцаж тохиролцоонд хүрэх магадлал нэлээд өндөр байгаа талаар Америк нэгдсэн улсын албаныхан мэдэгдэж байгаа. Учир нь хойд солонгост зөвлөлтийн үеийн загвар хийдтэй олон зуун сая сум байгаа гэж НАТО-гийн шинжээчд үздэг. Мэдээж хэрэг 8 гэдэг хинхэндээ харилцсан ашигтай байх ёстой. Иймээс хойдын тал Оросд хэрэгтэй байгаа зэвсгийг өгснийхэн хариуд Оросуудаас тэд юу авах нь ихээхэн сонирхолтой.
Олон улсын шинжээчдийн зүгээс хойдын тал мөнгө авахаас илүүтэйгээр бартер хийх магадлалтай гэж үзэж байгаа юм. Тухайлбал хойд Солонгосын тал бартераар Оросын холбооны улсдаа эрчим хүчний тогтвортой байдлын гэрээ байгуулж, Оросоос удаан хугацаанд эрчим хүч үн төлбөргүй авах магадлал бий. Мөн эрчим хүчнээс гадна хүнсний хангамжч мөн тус улсад ихээхэн хэрэгтэй байгаа талаар дурдсан. Харин барууны зарим геополитикчд судлаачдын үзэж буйгаар хойдын тал эрчим хүч хүнс гэхээсээ илүүтэйгээр тв алгасагч баллистик буучингийн технологиг Оросын холбооны улсаас авахыг хүсэж байгаа хэмээн бичсэн байна. Мэдээж хэрэг өндөр технологийн буучинтай болсноор хойд Солонгосын тал Америк нэгдсэн улсад илүү бодит аюул хүчтэй дарамт шахалт үзүүлэх бодит үндэслэл бүрдэх юм. Мөн өөр нэгэн таамаг нь мэдээж цөмийн хөдөлгүүрт гүний шумбагч онгоц бөгөөд цөмийн зэвсэгтэй гүрний хувьд цөмийн шумбагч нь асар хүчрэхэг хожлын хүчрэлт тооцогддог. Хойдууд уг технологиг эзэмшвэл цөмийн зэвсэг ачсан шумбагч онгоцоо Америк нэгдсэн улсын баруун эрэгт төхүүлж байгаад Америк нэгдсэн улсын хүссэн газартаа цөмийн сохилтыг асар богино хугацаанд агаараас хамгаалах системээс ангид орон загаар харуулж Америк нэгдсэн улсад үхлийн цохилт өгөх боломж бүрдэх юм. Мөн энэ бүхнээс гадна өөр нэгэн таамаг яригдж байгаа нь хойдуудын тал Оросын холбооны улсаас сансрын технологи, хиймэл дагуулын технологи авч магадгүй байгаа. Ингэснээр хойд Солонгос нь сансар судлалын салбарт, сансрын зэвсэглэлийн салбарт мөн хүч үзэх боломж бүрдэх бөгөөд одоо биш ч гэсэн ирээдүйд магадгүй 10-20 жилийн дараа хойд Солонгосын сансрын технологи дэлхийн нийтэд бүрч илүү бодит аюул санал хийсэл учруулах төвшөнд хүрч мэдэх юм. Мэдээж хэрэг анх зөвлөс холбоот улсын тусламжтайгаар цөмийн зэвсэг хөгжүүлж эхэлсэн хойд Солонгос улс 2006 онд цөмийн зэвсэгтэй болсноо зарлахад баруун Европ битгий хэлэн Оросын холбооны улс бүгд найрамдах хятад ард улсууд хүртэл итгээгүйч цөмийн туршилт дамжилттай хийснээр хойдууд үнэхээр цөмийн гүрэн болсон гэдэг нь тодорхой болсон юм. Иймээс хэрв хойдууд шинэ технологи хөгжүүлэх юм бол түүнийг эцсийг нь хүртэл хийж чаддаг үндэстэн хэрхэвч дутуу үнэлж болохгүй улс орон гэдгийг дэлхийн бусад улсууд мэддэг болсон. Ер нь хүйтэн дайнды он жилүүд, зөвлөлтийн задарлын он жилүүд гээд түүхийн ихээхэн хугацаанд Оросын холбооны улс болон хойд Солонгосын харилцаа сайндаж муудаж явсаар ирсэн бөгөөд Украйны дайн ихэрч Америк нэгдсэн улс Оросын холбооны улс хоёрын хооронд эргэж нийлхээргүй ан цав үүсэх үеэр хойд Солонгос Оросын холбооны улс хоёрын харилцаа түүхэн дээд хэмжээнд хүртсэн дээшилж улам бүр хоорондоо нягтарч эхэлсэн. Мэдээч миний дайсны дайсан миний найз хэмээх мэрэг үг бий. Мөн Оросын холбооны улсын зүгээс Украйны Донецк, Луганск хэмээх хоёр мужийг тусгаар тогтнуулж бүгд найрамдах улсын статустайгаар өргөмжлөхөд тус хоёр мужийг Оросоос гадна дэлхий дээр Сир, Хойд Солонгос хоёр улсад тусгаар тогтнохыг нь хүлээн зөвшөөрсөн байдаг. Үүнээс гарвал хойдууд Оросын уг дайныг хичнээн ихээр дэмжиж байгаа нь шууд харагдаж байгаа юм. Мөн Ким Жон Ун Путинд хандан дайны дараах Украйны сэргээн босголтын ажилд хойдууд хүн хүчээр туслана гэдгээ ч мөн хэд хэдэн удаа албиосор илэрхийлсэн юм. Тэгэхээр Ким Жон Ун Путин хоёрын уулзалтын сэдэв урьдчилсан байдлаар иймэрхүү хүрээнд ярагдах болов гэж олон улсын шинжээчд таамаглаж байна. Хэрэв тэдний яриа хэлэлцээр амжилттай болбол Оросын холбооны улсын зүгээс Украинд явуулж буй дайна улам бүр эрчимжүүлж магадгүй эрэг чилээс дайн нэг мөр дуусах. Гэхдээ дуусахдаа бодит байдал дээр Оросын ялалтаар Украины уналтаар Америк харин ихээхэн бооцоогоо алдаж дуусах болов гэж таамаглаж байна. Харин хойдуудын хувьд цөмийн зэвсэгтэй учир бартерын альч хэлбэр ашигтай бөгөөд тэд уг уулзалтын үр дүнд сансар эсвэл цөмийн шумбагчийн технологиг гартаа оруулбол Америк нэгдсэн улс төлөйгүй Япон, Өмнөд Солонгос гээд ер нь номхон далайн бүс нутагдах хойд Солонгосын нөлөө ирээдүйд маш ихээр нэмэгдэх үр дүн харагдаж байгаа юм. За энэ удаагийн дугаар энд хүрээд дуусаж байна. Та манай сувгийг дэмжиж энд харагдаж буй данс руу мөнгөн хандив илгээх боломжтой. Мэдээж таны өгч буй хандивд урамшиж бичлэгэн илүү чанартайгаар илүү тогтмол хийхийг хичээж ирэмэлсэх болно. Дараагийн дугаараар уулзсан түр баяртай.